Сайн байцгаана уу? Та бүхэнд нүд хурааших эмгийн талаар болон нүдний тусаалга яаж сонгох талаар мэдээлэл хүргэе гэж бодож байна. За энэ хүү мэдээллийг миний влогийг үздэг, дэмждэг нэг хүний хүслийн дагуу хийж байгаа гэж ойлгож болно. Тэгэхээр манай Монголд нүдний тусаалгыг зах зээлд эмийн сангуудаар зарж байна. За дэлгүүрүүдээр хувь хүмүүс маш олноор их оруулж ирж ингэж зарж байгаа харагдчихийдэг. За тал талаас орж ирж байгаа энэ олон нүдний тусаалгуудыг яаж ялгаж зөв сонгож ингэж хэрэглэх вэ? Ялангуяа нүд хураашсан ийм үед гэж хүмүүс бас гайхаж ингэж асууж сурж байгаа бол ажиглагддаг юм аа. Бидний эргэн тойрон ч гэсэн энэ чиглэлээр маш их мэдээллүүд хайсан ийм хүмүүс их байдаг. Тэгэхээр тэр талаар мэдээлэл хүргэж бодож байна. За энэ нүд хурааших болон тусаалга хэрхэн сонгох талаар Норвегийн эм зүйчид үйлчлүүлэгчтэй яаж ямар мэдээлэл өгдөг вэ гэдэг талаар та нарт бас хуваалцахтаа таатай байна. Тэгэхээр энэ мэдээлэл ерөнхийдөө жоохон уйтгартай байж магадгүй. Гэхдээ би та бүхэнд таалагдах хаа гэж ингэж бодож байна. За тэгээд энэ нүдний бүтэц Монгол дээр ингэ тавигдсан байгаа. Тэгэхээр нүд бол мэдээж маш олон давхархтай, нарийн нийлмэл ийм бүтэцтэй хэдийгээж багхан ч гэсэн ийм чухал эрхтний тоонд бол ордог. За манай Монголд бол нүдний мундаг мэрэгчлэнүүд байдаг. За тэгээд энэ мэдээллийг бэлтгэсэн та нарын доор харж байгаа бах тий. Дарима гэдэг энэ влогерийн хийсэн нүдний бүтэцнээс би энэ слайдыг бол ингээд авсан байгаа. Тэгээд слайдын зөвшөөрлөг авсанд бол уучлаарай. Гэхдээ бас их олон хүнд бас цус нэмэр болох болов уу гэж ингэж би бодож байна. Тэгэхээр энэ эвэрлэг бүрхүүлгээд хамгийн гадна талд байгаа энэ эвэрлэг бүрхүүллийн талаар баг зэрэг энэ бол мэдээлэл бол нэлээд холбоотой байгаа. За энэ дээрс ингээд нүдний олон бүтэцүүдийг та нар харж байна. Тэгэхээр энэ эвэрлэг бүрхүүлийн гадна талд нулимсан давхар гэдэг ингээд байдаг юм байна. Тэгэхээр энэ бол дотроо 3 ийм давхартай байгаа. За та нар харж байна. Эвэрлэг бүрхүүлний чинь гадна талаар энэ ийм энэ харагдаж байгаа. Энэ гадаргуугийн ийм эсүүд нь болохоор ийм салсархаг ийм шүүрлийг бол ялгаруулдаг. За энэ бол салсан давхар болох нь байна. За тэрний дараа нэлээд зузаан аюу ах ийм усан ийм давхар байгаа. Тэрний хамгийн гадна талд нь бол ийм өөхөн ийм давхар байгаад байгаа. За энэ 3 давхар бол гуруулаа бол чухал үүрэгтэй байгаа. За мэдээд тухайлах юм бол энэ өөхөн давхар ямар үүрэгтэй вэ гэхлээр энэ нүдний нулимс тийм ээ тэрийг ингээд ууршихаас ингээд хамгаалж ингэж барьж идэг ийм үүрэгтэй байх нь байна. За тэгээд энэ усан давхар гэж энэ болохоор энэ дээр ингэж байгаа. Яг нь нулимсны бочхоноос ялгарч идэг. За энэ нь бол би хэлсэнтэй гадаргууг ихсээс нь ялгардаг юм байна. Энэ өөхөн давхар нь болохоор энэ нүдний дээдлийн, доотлын цохин дээр энэ олон тооны бочхонод байгаа тийм ээ. За энэ өөхний тосны бочхонод байгаа. Тэгэхээр эндээс ингэж ялгарч идэг юм байна. За тэгэхээр мэдээж энэ ялгаралт нь эсвэл нулимсны энэ бочхоноос ялгарч байгаа тэр усан хэмжээ багасгах юм хангалттай хэмжээний нулимс үүсэхгүй байгаатай холбоотой байна. За нөгөөх нь болохоор үүссэн ч гэсэн нөгөөх юм яг ууршуулчаад идэг юм байна. Тэгэхээр тэр ууршилтыг ингээд барьж идэг нөгөө тосны булчирхаа гэжсэн. Тэгээ тосон давхрны үйл ажиллагаа гэсэн холбоотой байж байгаа. За тэгэхээр ямар шинжүүд илэрдэг вэ гэхэд бид нар мэдж байгаа тийм ээ. Ингээд нүдэнд нэг аргаад юм орсон юм шиг юм тухгүй мэдрэмж төрдөг. Цахтан хорсон завлаа ингээд нүд ингээд ядраад нэг л ингээд нүдэнаа л ингээд суугаад ямар санагдана. За тэг гэрэл рүү ингээд харахаар хитрхи хурцч юм шиг санагдаад тэгээ бүр ингээ өвдөөд хатгана. За тэгээ дэлгэц цаахаар нэг таатай биш нүд ингээ ядарна. За контакт линз зөөхөд их эвгүй юм хуурайсан тийм мэдрэмж төрдөг гэж байгаа. Тэгээ нүдийн бүрсийгээд харанд өөрчлөлт орсон ч юм уу гэсэн ийм мэдрэмжүүд төрд юм байна л та. Тэгэхээр энэ ийм шинжүүд маань яадаг юм бэ гэхээр нийлэхлээр хүний амьдралын чанарт нөлөөлөнд идэхгүй болон ядраад байгаа юм шиг мэдрэмж төрнө. За тэгээ дээрэс нь нөгөө юм хамгаалах нүдийг чи хамгаалах юм чиглэг юм бүтц нь алдагдаад ирж байгаа болохоор халдварт их амарх өртөгтөнд тухайлах юм тоош ороод тэгээд тэрүүгээр ингээ халдварлаад ингээд нүд өвдөх юм эмгэг нь бол улан нэмэгдэнэ гэж байгаа.
цаашаа нүднийхээ бүтсэн нөлөөлөөд эвэрлэг бүрхүүлэг эмтэйгээд тэгээ хараа муудах ийм шинжүүд илэрдэг байгаамаа. Тэгэхээр энэ яг яагаад ингэж энэ одоо нүд хурааш хам шинж үүсэж байна гэхлээр энэ ялгаралт ингэж буурах нь бол настай холбоотой гэж байгаа. За нас ахих тусам яах нь нөгөө нулимсны булчраас ялгарч байгаа тийм юуны хэмжээ чинь нулимс нүдийг чиглэг байлгадаг тэр усны хэмжээний багасна. За тэгээд одоо цэвэршлийн насны эмэгтэйчүүд дааврын өвчлөлтөй холбоотойгоор за ингээд огцом ингээд нүд хурааших шинжүүд илэрдэг байна. За үе мөч ревматоидны артрит гэдэг нь мэдээсэн тийм ээ гар хөлн ингээд хэлбэр нь алдаад ингээд ийм удаан хугацаанд арахыг юм үе мөчний өвчин байгаа. Үүний үед бас нэмэгдэг гэж байна. Зарим төрлийн эмнүүд яадаг юм гэхээр жишээлбэл сэтгэл готролын эсрэг эсвэл одоо сэтгэс нөлөөтэй эмнүүд гэдэг юм уу харшлын эсрэг эмнүүд бета блокер гэж зүрхний эм бий тэ. Тэгэхээр бас нэг хаван хөөдөг эмнүүд гэдэг тийм ээ далбар ихсэг үед хаван ихс үед хөөдөг тийм эмнүүд байгаа. Тэгэхээр энэ эмнүүд нь яах нь тэр нөгөө ялгалтанд бол нөлөөлөд буруулчихдаг юм байна. Харин нөгөө ялгалт нь ихсэн ч гэсэн яах нь маш их юм богино хугацаанд юм юу ячдаг. Одоо юу гэдгийг нөгөө нэг ингээд шингэнэ барьж чадахгүй ингээд ууршдаг юм шалтгаан байд юм байна. Тэрний яадаг хөр нөгөө гадна талын тосны булчирхайн үйл ажиллагаатай холбоотой шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ зарим хүмүүсийн нүдний бүтэцтэй эсвэл линз ингээд байнга зүгдэг хүмүүс ч юм уу. За тэр нь линз болох нь нулимсны тэр ууршилтыг бол нэмэгдүүлдэг гэж байгаа. За изотретин гэдэг юм байгаа. Энэ нэг аюултай ч явахт энэ бол айгүй сайн юм л да. Батарны эсрэгсэн юм. Гэхдээ маш болгоомжтой хэрэглэх хэрэгтэй байдаг юм бид юм байгаа. Тэгэхээр энэ имийг фэйсбүүкээр зарна гэж хэлсэн. Тэгэхээр энэ имийг хэрэглэж байгаа үед яа гэвэл энэ бол нэг батгал нэг тосны булчирхайн үйл ажиллагаатай холбоотой шүү дээ. Тэгэхээр энэ тосны булчирхайн үйл ажиллагаатай холбоотой болохоор бас энэ нүдний эргэн тойронд зохинд байгаа тосны булчирхайн үйл ажиллагаа нөлөөлждөг байна. Тэгэхээр ингээд нүд хураашдаг энэ им шинжүүд бол илэрнэ. За тэгэхээр энэ имнүүд үед болохоор яг нь ялгаралт нь байгаа ч гэсэн яг нөгөө хит ингээд богино хугацаанд хурааших ийм шинжүүд бол илэрдэг байх нь. За эмчилгээ гэх юм бол үе шатнаас хамаарна гэж байгаа. Тэгэхээр 1-4 шаттай байдаг гэж байна. За биеийн дор гэсэн 2-4 шат нь болохоор байнга хураашдаг. За ийм архаг өвчнүүд тонд орно. Энийг бол нүдний эмчнэр одоо нарийн мэрэгжлийн эмчнэрийн эмчилнэ. За харин 1-р зэргийн үед яа гэм бэ гэхэлэр хүмүүс энэ миний дээр дунсан шинж тэмдгүүнүүд ингээд үе илрэл заримдаа зүгээр ч юм шиг болдог. Ийм одоо хүмүүс өөрөөсөө тусаалга хэрэглэж болох нь байна. За өөрийгөө одоо энэ миний яриад байгаа хүн эхлээд өөрийнхөө зориг болоод тэгээд өөрийгөө одоо дөнгөж илэрч байгаа зориг бол анхаарад тэгээд боломжтой бол эмчлэх юм шаардлага гардаг. Тухайн бол энэ 3 янзын эмчилгээ байд юм байна. Нэгдүгээрт нь орчин гэж байгаа нь бас хоол гэж байгаа. За орчин дээр нь би хэлсэн тийм ээ нөгөө өвлийн улиралд одоо машин дотор air conditioning ажилладаг. За тэгээд дээрэс нь маань одоо ялангуяа нөрөөгт ихлээр дандаа агаарыг ингэж халаадаг ийм төхөөрөмж том air conditioner байдаг байхгүй. Тэгэхээр тэр энийг их ажиллуулахаар нөгөө тасалгааны юм юу чигшэлт нь алдагдаад тэгээд ийм нүд хурааших аргах ийм шинжүүд бол илэрнэ. За тэгээд энэ үед яах ёстой вэ гэхээр тэр агаарыг чиглэг байлгах арга хэмжээг авах хэрэгтэй гэж байгаа. За хүүтэн гарахад ингээд нөгөө бас нүд хураашна гэж байна. Тэгэхээр нүд ийм үед болох хүн нүдний шилдэг зүүж ингэж хэд хүүтнээс хамгаалах хэрэгтэй гэсэн байна. За дэлгэц харахад бол хардаг хит харахлаар энэ шинжээд бол ихсдэг. За энэ үед яа гэм бэ гэхээр одоо би бол жижигхэн лаптоп дээр тийм жижиг юм компьютер дээр ажиллаж байхад энэ бол маш их ингэж яадаг юм байна. Дээр ингээ харах юм ингээ нэмэгдээд ууршилтанд нөлөөлчдөг гэж байгаа. Тэгэхээр том дэлгэц харах юм бол харьцангуй гайгүй гэж байна. За хэрвээ заашгүй одоо яа гэм бэ те хэрэглэх шаардлагатай ах юм бол ямар яах вэ гэвэл хэмнэл нөлөөмсөг бол тусах хэрэгтэй. За омега 3-тай хоолыг идэх шаардлагатай. Шингэнэ уун мэдээж архины хэрэглээгээ багасгах хэрэгтэй гэсэн байгаа. За хиймэл нулимс гэхээр мэдээж энэ бол олон янзын хэлбэртэй байгаа. Тухайлх юм бол миний гарт тийм ээ ийм хэлбэртэй томор савсан ийм хэлбэртэйч байна. За эсвэл одоо нэг удаагийн ийм нэг танаа мэдэндээ тийм ээ пявр юм гонцгой ийм нүдний тусаалгууд байдаг. За би эндээс ингээд би хараадах юм байгаа болов гэж бодож байна. Миний тусаалгууд
Байхгүй. За тэгэхээр энэ тэр та нар мэдэндээ нэг удаагийн нүдний тусалгаанууд байдаг шүү дээ. Пиаврын ийм савтай нүдний. За энэ би олчлаа. Тэг яг иймэрхүү нүдний тусалгаанууд байдаг тийм ээ. Тэгэхэд энэ ийм бол консерв юу хадгалагчийг нэмэг үг гэсэн зэрэг цэврээр байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ нүдний ийм тусан ийм усан тусалгаанууд байна. За гээл хэлбэртэй нарай жоох өтгөн байдаг. Тэгэхээр энэ усан ийм зүгээр ийм нүдний тусалгаанууд бол 4-6 цаг удаа ч юм уу ингээд тусахт боломжтой гэж байна. Энэ хараанд ямар нэг өөрчлөлт орохгүй ингээд тусан болохоор тий. Гэтэл гээлийн хэлбэртэй байна. Арай жоох өтгөн байдаг. Гэхдээ дээдлэн 4 удаа ингэж юу хянаж байна. Жоохон зунгаалцсан байдаг тийм ээ. За тэгээд ингээд юу ингээд гээлийн хэлбэртэй тусаасны дараа яадаг юм бэ? Хараа жоохон бүсэх юм шинжүүд илэрдэг гэж байгаа. За бүр тосон байдаг. Тэг бид нар мэднэ нүдний тоснууд ингээд хавчулждаг тийм ээ. За тэрийг бол шөнө орой цагаар хэрэглэх хэрэгтэй гэж байгаа. За хараад бол бүсээгээд ингээд юм байдаг. Тэгэхээр яг нь ер нь бол ийм шингэн байх тусмаа яах нь богино хугацаанд үйлчлэгээ үзүүлнэ. За жоохон өтгөн ингээд шин байх тусмаа илүү ийм нүднийхэн гадаргуугаар ингээд тараад тэгээд удаан хугацаанд үйлчлэгээ үзүүлэх ийм нөлөөтэй гэж байгаа. За дараа нь болохоор зохины эмчилгээ бас хийдэг гэж байгаа. Тэгэхээр энэ цэвэрлэгээгээ сайн цэвэрлжээ. Тэгээд энэ дулаан ийм одоо юу аргаар ийм жоохон тоснууд ингээд зөөллөө. Тэгээд ийм массаж хийдэг гэж байгаа. Гэхдээ би бол ийм хийж байгаагүй. Эмч бол надад зөвлөж байсан. За 2-4 дахь зэрэг бол нүдний эмч өөрөө эмчлэн гэж байгаамаа. Тэгэхээр ийм хиймэл нулимсыг сонгохдоо ямар зүйлүүдийг одоо анхаарч сонгох хэрэгтэй вэ гэхлээр одоо гадуур зөндөө юмнууд зарагдчихээн гэж байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр тэрнээс аль зөвийг бид нар олох хэрэгтэй болчиход байна. Тэгэхээр энэ нүдний нулимсыг тусаагаад ямар хугацаанд үргэлжлэх вэ гэдгийг бодох хэрэгтэй. Тэгэхээр би сая дурдсан тийм ээ усан байх юм бол одоо 4-6 удаа. За гэлэн байх юм бол 4 дээдлэн 4 удаа. За тосон байх юм бол ороод шөнөдөө унтахтаа ингээд хавчуулах хэрэгтэй гэж байгаа. За тэгээд зарим тохиолдолд мэдээж нэг усан тийм нүдний ийм тусалгаанд баян ингээл яагаад байх боломжгүй ч тийм үед болохоор одоо нэг гэлэн ячаад за бүр шаардлагатай юм бол усаа ингээд тусах хэрэгтэй гэсэн баа. За ер нь ямар ч нүдний тусаалгыг одоо үзэхдээ ингээд одоо энэ бол нэг нотлохын тулгуурсан анагахан гэдэг чинь тийм ээ. Ингээл үзэнгүүтээ за би нүдрүүгээ ямар нэртэй ямар боцыг тусах гэж байна гэдэг хамгийн түрүүнд харах хэрэгтэй. Хугацааг нь хаарна, за юм задлагч уугүй юу гэдэг нэг бүх юмнууд ингэж харна, хэрэгэлсэн байна уу, хэрэглээгүй байна уу тийм ээ. За ямар юм энэ дотор байна уу гэдгийг байнга мэдчих гэж байна. Ер нь бол яг энийг ингээл уншаад өсгөж доторх найрлагын ингээ ботход яах нь одоо ийм нэртэй ийм одоо хүчил байх нь тийм ээ. За энэ болохоор бодис нь яад юм бэ гэхлээрэ одоо би энийг ингээд харангуут энэ байж байгаа байхгүй юу 0.2% ийм одоо миний энэ дээр заагаад байгаа ийм галерийн ийм хүчил байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хүчлийн одоо өөрийнх нь шин чанар нь юу юм бэ гэхлээрэ миний нөгөө яриадсэн тийм усан эсвэл нөгөө тосон гэсэн аль алинтай ингэж хоёулантай нь холбоотой шин чанартай юм байна л да. Тийм учраас удаан хугацаар ингэж нүдэнд ингэж чиг ингэж өгөх ийм чадвартай байдаг байгаа. За энд нэг би олон юмнууд ингэж нэрнүүдийг бичсэн. Гэхдээ энэ бол маш цөөхөн ийм нэрнүүд байгаа. Тэгэхээр яадаг вэ гэхлээр зөндөө олон адилхан өөр нэртэй байна. Гэхдээ доторх бодис нь болохоор гол үндсэн бодис нь энэ л байх нь тийм ээ. Энийг үзэх нь таад тэгэд энэ хэдэн хувь байх вэ гэдгийг бодох хэрэгтэй. Тэгэхээр энэ би нэр тусаалгаануудаа би яагаад ингэ бичсэн бэ гэхлээр энэ болохоор зах зээлд нөгөө нэг рецептгээ зардаг учраас тийм ээ би ингэ бичсэн ба. Энээс зүгээр хэдэн 100 хэдэн мянга дахинч байхыг бол үгүйсэхгүй. За энэ бодис гол юм байна. За нөгөөх нь болохоор липид буюу өөхтэй тий тостой гэж орчуулж болно. За энэ нь болохоор ууршилт ихтэй байгаа үед энэ төрлийн одоо тусаалгыг хэрэглэх хэрэгтэй гэж байгаа. Тухайлах юм бол нэг батганы эмчилгээ хийлгэж байгаа энэ хүүхдүүд байна тийм ээ. Залуучууд байна. Тэгэхээр энэ яад бол нэг батганы ч юм ингээд хаачж байгаа учраас нөгөө юу тосон юу давхарга нь үүсэхгүй. Тэгэхээр ингээд богино хугацаанд ууршчаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ үед тийм тосон юм суурьтай ийм нүдний тусаалгаануудыг хэрэглэнэ. Би энд нэг 2 төрлийн нэр бичсэн. Энээс хэдэн 100 дахин бас байгаа тийм ээ. Тэгэхээр яах нь шалтгааны нэхлээд болоод
би одоо ийм тосон суурьтай ийм юу нүдний тусаалга хэрэглэх юм уу? Аль эсвэл би одоо ийм ус тустай аль алинтай нь ядаг ийм бодис юу орсон ийм нүдний тусаалгыг хэрэглэх вэ гэдгээ сонгоно гэсэн үтгэхийн тулд ийм мэдлэгтэй байх хэрэгтэй. За одоо энэ хадгалалт гэдэг тийм ээ. Тэгэхээр энэ аливаа юм ингээ хадгалахын тулд яах нь одоо энд бол нэмэлт хийх шаардлага байгаа нэг удаа гэх тийм ээ. Тэгэхээр энд бол удаан хугацаагаар хэрэглэх учраас яах нь энэ нэмэлттэй юм хадгалах юм бодисыг нэмсэн байгаа. За энийг консервлдэг тийм ээ. Бид нар консервыг мэддэг шүү дээ тийм ээ. За тэрнтэй адилхан дотор нь консервлдэг муутгахгүй юм нэмнэ. Ерөнхийдөө хоёр төрлийн ийм одоо хадгалагчтай юмыг нүдэнд бол зөвшөөрсөн байдаг. Тэгэхээр энэ эхнийхэнтэй бензол камноин хлорид гэсэн тийм ээ ийм бодис байгаа. Тэгэхээр хэрэг ийм бодис орчин байх юм бол ийм бодис зарим хүмүүс бол харшламтгай байдаг. Нүдийг удаан хугацаар хэрэглэх юм бол энэ бол яг нүдийг захтнуулдаг, хорсгодог ийм одоо жоохон онцгой ийм нөлөөтэй ийм бодис байгаа. Хадгалагч бодис. За хэрэг богино хугацаанд хэрэглэх ийм тусаалга 7 хоног ч юм уу 10 хоног хэрэглэх ийм хүмүүс болохоор ийм хойлогчтой байхад бол гэмгүй гэсэн байна. Зүгээр ийм бол нэг хийлэрхгүй удаан хугацаагаар эмчилгээ шаардлагатай. Тэгэхээр дотор нь ийм бодис орсон байх юм бол захтнууд ийм хорсуулдаг гэж байгаа. За дараагийн ийм тийм ээ ийм бодис байгаа. Тэгэхээр энэ би нориогоор бичсэн учраас зарим англиар яадаг хүмүүст бол сонио харагдаад байж магадгүй. Тэгэхээр англиар ерөнхийдөө төстэй. За тэгэхээр кал их өөрчлөгдөх байх гэж бодож байна. За миний бодож байгаа энэ сихо гэдээ ороод явчих байх. За хэрэг ийм бодис орсон байх юм бол энэ сүүл үед энэ бол харцангууд ямар нэгэн тийм захтнуулах юм хорсох тийм шинжлэх байхгүй гэж байгаа. За ийм нэг удаа хувь бол бүр сайн гэсэн ийм байна. Мэдээж гээл ч гэсэн усан ч гэсэн аль аль нэг удаа их байдаг. Тэг зарж идэв. За контакт линз хэрэглэдэг хүмүүс анхаарал өгье. Тэгэхээр энэ хэрвээ нэг удаагийн ийм яаж байгаа контакт линзэнд бол окей яах нь байна. За контакт линзний өөрийнх нь уусмал гэдэг тийм ээ. Тэгэхээр тэр нь болохоор бас ямар нэгэн нөлөө мэдээж байхгүй. Хэрвээ нөгөө хоёр төрлийн юм байдаг гэсэн тийм хадгалах юм байгаа. Тэрний полидрониум хлорид гэсэн энэ сүүлийнх нь одоо ийм хадгалагч бодистой ийм юм байх юм бол яах нь энэ бол линзэнд ямар нэг өнгө мөнгөний өөрчлөлтгүй нөлөөгүй окей гэсэн үг. Хэрвээ энэ одоо бензалканоид хлорид гэсэн юм байна шүү дээ. Нэлээд удаан нэртэй би бас жоохон буруу уншаад байж магадгүй. Тэгэхээр энэ нь болохоор линзний өнгөийг бол өөрчлөгддөг. Тийм учраас хэрэг тусаахаас өмнө яг нь линзээ өөр авчаад тэгээд тусаачаад 30 минут хүлээсний дараа линзээ зүгээр гэсэн байгаа. Ялангуяа линз зүүдэг залуучуудад энэ мэдээлж чухал ах гэж бодож байна. За мэдээж хадгалалт байгаа. Тэгэхээр энэ нүд бол маш их хэмжиг эрхтэн. Тийм учраас хадгалтанд маш их чухал. Ер нь бол нүдний стандарт байдаг 4-7 хоног гэж байт. Тэгэхээр ерөнхийдөө бол ийм хэрэглэхэд 28 хоног дээдлэнэ тэгэхээр энийг бол хаях хэрэгтэй. Хэрэг үлдсэн бол удаан хадгалаад байж болохгүй. За тэгтээ зарим юмнууд нь бол мэдээж удаан хадгалдаг ийм юу таах чадвартай байгаа. Тэгтээ тэр нь хөргөнд хадгалах юм хаана хадгалах юм гээд бүх юм нүдэн дэргэлж байгаа юм унших хэрэгтэй гэж ингэж зөвлөж байгаа маа. За тэгээд бид энэс гадна нөгөө нэг эмчийн бичиж өгдөг нэг хоёр төрлийн одоо тос эсвэл тусаалга янз бүрийн байж болно. Тэгэхээр энийг би танарт хэлж өгье гэж бодож байна. Кортикостероид гэдэг энэ одоо үргэлжлэх эсрэг хэрэглэдэг юм байгаа тийм ээ. Тэгэхээр энэ хоёрыг бол эмчилж бичиж өгнө гэсэн үг. Хэрвээ эмч ингээд бичээд өгсөн нарийн зөвлөмж өгөх байх юм бол та нар энэ юмыг анхаараарай. За тэгээ яах вэ гэвэл энийг бол одоо кортикостероид гэдэг ингээд нэг нүдний тусаалга бичиж өглөө юм. Ингээ хаасан чинь дотор нь кортикостероид гэсэн юм байлаа гэж бодъё. Тэгэх юм бол энийг яах вэ гэвэл 2-7 хоногоос дээш хэрэглэхгүй ийм заавартай байдаг. Тэгэхээр эмчээс асуунаа 2-7 хоногоос дээш хэрэглэж болохгүй гэж байдаг. Тэгээ би ийм мэдсэн. Энийг яах вэ? Ямар хугацаар хэрэглэх вэ гэдэг нь ярилцах хэрэгтэй. Тэгээ яагаад гэх юм бол энэ нүдний даралтыг хэсгэн за тэгээ катаракт гэдэг ингэж хараа матгадаг тийм ээ болор цадаг ийм өвчин энэ үүсгдэг ийм одоо гэмтэй гэж байгаа. За дараа нь энэ циклоспорин гэдэг ийм юм тий би бас нориогоор бичсэн англи хэлтэй хүмүүс өөрөөр уншигдчих магадгүй. Тэгэхээр энэ циклоспориныг бол хэрэгэлдэг гэж байна. Тэгэхээр ерөнхийдөө үр дүний ямар хугацаанд гаддаг вэ? 3-7 хоногийн дараа илэрдэг. Тэгээ нэлээд одоо удаан хугацаа үргэлжлүүлж үр дүнгээ мэдэгдүүлдэг ийм одоо ийм байгаа. Тэгэхээр гэхдээ энийг хэрэглэж аваад нүд хоорсох цахнаас хэмжээ өгдөг гэж байгаа.
Яг хөө ер нь энийг ингээд хавар зун ингээ улирал ээлжиж ингэж хэрэгэлдэг хүмүүс байт юм байлаа. Тэр хиймэл нулимс хэрэглэж байгаа үедийнхэн бол энийг гинт эмчилгээг эхлэхээр болох юм л 15 минутын дараа тусаа гараа гэдэг ч юм уу. Эсвэл энэ кортикостероид ингээ хэрэглэж яасан чи яг энэ нэмийн дахиад нэмэлтээр хэрэглэхээр болох юм бол яах нь хоногийн хугацааг тохируулах хэрэгтэй гэсэн ийм зөвлөмжүүд бас байдгийн байна. За ингээд та нартай хаан зориулаад туурашгүй ямар туслыг яаж сонгож хэрэглэх үү гэдэг талаар товч мэдээлэл ингэж хүргэлээ. Дараагийн үед удаа би нүдний тусгаалга яаж зөв хэрэглэх вэ гэдэг талаар мэдээлэл өгнө. Ингээд та нартай хариулахыг хүсье.